Заасан байцгаана уу? Би өнөөдөр та нартай нэг хоёр сэдвээр ярих гэж утсан. Нэг нь болохоор боломжит боломж олгох, буюу төр завсарлага авах. Тэгээ энэ хоёр сэдвээ би ярихдаа өөртөө тохиолдсон үйл явдал болон туршлагаас ярья гэж утсан юм. Мэдээж хэрэг одоо та бүгдийн дунд ингээд юм шийдээд, соёл сургуул, ажил төрлөө сонгоод ингээд зөв замаар явж байгаа үл заавал завсарлага аваа гэсэн тийм санаатай юм биш юм аа. Миний хувьд болохоор би 90 оны ихээр дунд сургуулаа төгсөөд ерөөхдөө нэг жил гаруй завсарлага авъя гэж бодсон юм. Gap year гэж нэрлдэг өнөөдөр бол тэр үед бол тийм ойлт байгаагүй. Өнөөдөр ч гэсэн тийм ч төгөөмөл биш юм шиг байна. Ер нь бол мэрэгжил сонгох бол хамгийн чухал одоо бидний шийдвэрийн нэг юм. Би багтаа болохоор аавынхаа мэрэгжлээр дагаж явна гэж боддог байсан. Тэр бол дипломат болох. Гэхдээ дунд сургуулаа төгсөх төхөөд байж хахад би найзуудтайгаа нийлээд бас нэг жижигхэн бизнес хийж оролцсон. Тэр нь юу гэхээр тэр үеийн гадны дуу хөгжмийн касет нь буулгаад тэгээ тэрийгээ зараад ингээд нэг ганц хоёр төгрөг олоод бас их том бизнес хийж байгаа гэж бодсон. Ер нь тэгээ ер нь сургуульд орохоор орж яадгийн гэсэн тэгээ тиймэрхүү бодолтой нэг тэнэг залуу байж. Тэгээ тэр үед бол яг манай нийгэм чинь бас хэцүү үед үеэр дамжиж байсан шилжилтийн үе. Тийм болохоор сургууль соёлын асуудал маш хүндрэлтэй болоод ер нь сургуулийн чанар муудсан. Их сургуулийн багш нар ч ажлаа хаяад ер нь бизнес хөөцөлтгөр явсан. Манай найз нөхөж гэсэн бүгдээрээ гадагшаа явах бодоод тиймэрхүү байдалтай байсан. За миний хувьд болохоор би за ямар ч гэсэн би их сургуульд Монголд л их сургуульд орохгүй байна. Тэрний оронд би нэг ажил хийгээд Монголын хөрөнгийн биржид би ажилд орсон. Тэгээд тэрний дундуураа бас нэг сургуульд янз бүрийн курс тиймэрхүү байдлаар өөрийгөө бас нэг олох завсарлага авсан юм. Аз уулч яг тэр үеэр Колумби их сургуулийн багш оюутнууд Монголд ирээд зах зээлийн эдийн засаг, санхүү, хөрөнгө оруулалт гэсэн айгүй сонирхолтой тэр үед айгүй содон сэдвээр ингээд лекц уншаад тэрэнд нь би авахтаад үнэхээр за би бол санхүү гэдэг нь бол надад айгүй сонирхолтой юм байна. Би дунд сургуультай тоондоо их сайн байсан. Санхүү тоо бол ерөнхийдөө хоорондоо айгүй тийм нягт уялдаатай байдаг болохоор надад тэр нэг таалагдсан. За ямар ч юм би санхүүгээр явах юм байна гэдэг ерөнхий чиглэлээ болоод. Тэгээд энэ завсарлагаа авч дуусаад за би ерөнхийдөө гадаадд сурах юм бол Бельгийн Европын сургуульд сурах юм байна гэд тэрийг шийдсэн. Энийгээр би юу гэж хэлэх гэдэг нэ гэхээр хэрвээ хүссэн мэрэгчлэрээ яг тухайн үед ингээд сураад өөрийгөө сайжруулад аль эсвэл тэр мэрэгчлийн чинь цаг нь болоо гэвэл заавал яарж одоо сургуульд орох бол шаардлага хэрэггүй. Тэр бол заавал тэгж та нар диплом, тэр диплом гэдэг цаасыг авахын тулд бол ингээд бусдын шалгалтанд орж тэр их сургуульд ороод ингээд яарж сандруу амьдрах бол хэрэггүй гэдэг би ерөөхдөө ямар ч юм би өөр төрөөр тэрийг мэдэрсэн. Хоёрдугаар нь юу гэхээр бусдын давалгаанд бити өрт. Дийлэнх нь юу хийж байгаа нь бол нэг тийм ач холбогдолгүй. Хамгийн гол нь өөртөө таарсан сонголтоо хийх нь хамгийн чухал. Мэргэжлээ сургуулаа биш, мэргэжлээ зөв сонго. Энэ бол хамгийн чухал. Яг тэгвэл одоо биднэр сонгосон мэргэжлээр бүхэл насаараа тэр мэргэжлээрээ карьер хөдөлтөж явна. Энэ бол бидний амьдралын хамгийн чухал шийдвэр. Мэдээж хэрэг залуучдын дэнд завсарлага авах гэхээр юмнаас оцорж гээд бусдаас одоо хойшоо сууж гээд байж боломгүй зүйл гэж нэг тийм дарамт байдаг. Дээрээс нь одоо ээж аав найз нөхөд нэмэрлээд ер нь ингээд яарус сандруу тийм буруу сонголт хийх эрсдэл айгүй түгээмэл. Тийм болохоор энэ дээр бас та нарт одоо зөвлөхөд бол иймэрхүү гадны нөлөөгөөс өөрийгөө ангижруулад илүү өөртөө зориулсан сонголтоо хийх нь илүү чухал шүү. Ингээ их сургуулаа төгсөөд Бельгид их сургуулаа төгсөөд байж хахад мэдээд ажил ингээд хамгийн том шийдвэр. Ямар ажилд орох вэ? Хаана орох вэ? Яг тэр үед бол яг тийм бэлэн одоо сонголт боломж байгаагүй. Гэхдээ миний хувьд нэг их сонирхолтой тийм үйл явдал болсон. Манай аав тэр үед Бельгид элчин сайдаар ажиллаж байхад би
аавгаа дагаад хилмэрч хийгээд хаяа машины жолоочийг хийгээд ингээд явдаг гэсэн юм. Тэгээд нэг хүлээ авалтанд оролцоод явж итэл нэг банкир хүнтэй настай хүнтэй танилцаад тэгээд нэлээд удаан нөхртэй яриад өөрийнхөө мэрэгжил сургууль одоо юу хиймээр байгаа юм мөрөөдлөө ингээд хуваалцаад ярьсан юм. Тэгээд ингээд өнгөрцөн нэг хэсэг хугацааны дараа надад тэр банкнаас ярилцсанд орох урилга ирээд миний хувьд бол айгүй том үйл явдал болсон. Яг тэгвэл тэр урилгаас эхлээд миний банкирийн карьер яг үндсэндээ эхэлсэн байна. Нөгөө яг тэр үйл явдал нь юугаар онцлог гэхээр нөгөө хүмүүсийн хэлдэг зөв цагтаа зөв газараа байх гэдэг нь яг аз ингэж хэлэхээр болохоор байгаа. Тэгээд одоо би банкны тэр юунд ороод Голландын AB8 руу банк ингээд тэр үед одоо Европын томоохон банкуудын нэг банкнд ороод эхлээд худалдааны санхүүжилтийн газраар эхлэнгүүдээ эрсдлийн удирдлаг дараа нь тэгээд босоод одоо Амстердам, Лондон, Нью-Йорк, Чикаго гэд хотуудын салбар банкуудаар нь дамжиж ажилласан. Тэгээд энэ бол миний хувьд хамгийн том баялаг одоо ихтэй ихэм сурсан туршлага байсан юм аа. Тэгээд энэ ажил хийж явах үед бол нэг зарчим миний хувьд би байнга одоо өөртөө сануулдаг байсан. Чадна гэж амласан бол хий. Нэг талаар айгүй энгийн сонсогч байгаа боловч энэ бол айгүй чухал. Би Лондон гээд ажилд дөнгөж ороод байж хахад 8 нэг багт ажилладаг байсан. Ганц Монгол 7 ангил. Тэгээд би нэгэн тийм шарттай залуу байсан. Ямар ч юм тэр нөгөө 7-оос доор орохгүй тэднэрээс яаж ч байсан илүү байна гэж ажилладаг байсан. Дээрээс нь одоо тэр гадны банкчин Монгол залууг ингээд ажилдаа аваа тэр миний одоо ажлын зөвшөөрөл мөшөөрөл ингээд янз бүрийн бичиг цаасны төвөг уулзраад ингээд ажилд авсан юм чинь за ямар эднэр одоо намаа ажилд авд сонгосон юм чинь би эднэрт одоо зөв сонголт хийсэн гэдгийг үзүүлнэ ингээд юу ч хэлсэн би бусдаас илүү байна л гэсэн тийм зоригтой байсан. Мэдээж одоо бусдаас илүү байна гэдэг чинь одоо нэг юм араа давуу талтай байх хэвээр. Тэгээ ингээд тэр ажилд ороод ээж хаад ингээд анзаараад байхад ер нь менежүүд нь дандаа нэг MBA юм уу мастер дипломтай нэгэн сайн сургуулиудыг төгссөн тийм хүмүүс байсан юм. Нэгдүгээр, хоёрдугаарт яг өөрийнхөө үзүүлэхийн тулд би бол бараг нэг хэсэг өдөр шөнөгүй ажиллаж одоо ширээнийхээ доор мишоктой ядарсан үедээ унтаад тэгээд босоод ажиллаа хийгээд ингээд нэг тэгж ажилласан нэг сар хоёр сар байсан. Хамгийн хэцүү одоо 2-3 сар гэхдээ хамгийн их юм сурсан. Өөрийгөө туршиж үзсэн, өөрийгөө юу хийж чадахыг босдод үзүүлсэн тийм чухал момент байсан. Жижиг ч байсан, том ч байсан аливаа ажлыг гүйцэт хийх нь айгүй чухал юм. Энэ зам чанар бол та нарын одоо миний ч хувьд та нарын одоо ирээдүйн ажлын амжилтанд маш томор нөлөөлөх болно. Би бол зөв мэрэгчлээ сонгоод зөв гэдэг нь болохоор яг өөрийнхөө дурсан мэрэгчлэр дурсан салбарт ажиллаад маш их юм сурсан, туршлага суулсан. Гэхдээ нэг юм би бол та нарт сануулж хэлмээр байна. Одоо бид нар чинь ингээд ажил, сургууль, бизнес, амжилт ингэж яриад байдаг. Гэтэл бидний одоо амьдралын амжилт чинь 50% нь бизнес, карьер, 50% нь найз нөхөд, гэр бүл. Тийм болохоор нөгөө 50% боёо тэр ойр дотны найз нөхөд гэр бүлээ хизээч үт юм арт. Энэ хоёр хэсэг чинь хоёулаа амжилттай байж танай амьдрал бол амжилттай байна шүү. Боломжит боломж олгох. Энэ юу гэсэн үг вэ гэхээр би эрсдлийн удирдлагын газар тэр AB8 руу банкнд ороод байж хад дөнгөж орсон болохоор нэх юу хийх яахаа бол надад сонголт байгаагүй. Тэгээд удирдлага намайг Америкийн эрчим хүчний салбарыг хариуцж ажиллах гэж үүрэг өгсөн. Сонголт биш үүрэг. Мэдээжэрэг би бол тухайн үед тэрийг айгуу тийм сүргээр хүлээж авсан, дургуй хүлээж авсан. Яг тэгвэл эрчим хүчний салбар надад айгуу ойлгартай санагдаад. Тэгжээснээс би тэр телеком медиа гэдэг салбарт нь илүү ормоор санагдаад. Тэр үед та нар бодлоо 99 2000 он интернет бүүм гэж болж байсан үе болохоор би бас ингээл тэн дотор ороод ужигнмаар санагдаад байдаг. Гэтэл намаа тэр эрчим хүч ингээд нэх ойлгартай газар оруулсан. Тэгвээ тэгэл за нэгэнт л одоо би ажилд ороод ингээд явж байгаа юм чинь би бол энэ нэг одоо энэ үүргийг хүлээн тэгээд ингээд хүлээн зөвшөөрөөд ажилласан юм.
Гэтэл яг тэр эрчим хүчний салбар дээр миний хийсэн ажил бол маш том ач холбогдолтой байж таарад. Эцэст нь болохоор банкны удирдлага миний хийсэн ажлыг их томоор үнэлээд миний дараагийн карьерийн сонголтыг 150% дэмжсэн. А яг тэр үед бол би бол тэр салбарт ажиллаж чад би Лондонгийн их хөрөнгө оруулалтын банкнд орно гэсэн л мөрөөдөл байсан. Яг тэр мөрөөдлөө бидээ биелүүлж чадсан. Би удирдлагад очоод би энд ормоор энд ажилламаар ингээд гингүүдэд заатык гээл намаа явуулж гисэн. Тэгэл энийг би юу гэж хэлэх гээд байна гэхээр далд боломж. Бид нэг өөртөө нэг сонголт игээд боломж ингэж хараа явж ятал ингээд эргэн торон байнга маш олон боломж яддаг. Тэгээ бид ингээд сохорчдаг. Нэг л юмны төлөө ингээд сохор явсаар байгаа. Гэтэл заримдаа бидний хүссэн бүхэн бол биелдэггүй, хүссэн болгоноор болдгүй. Гэхдээ ямар ч гэсэн ингээд өөрийнхөө ухаанаа зарцуулаад хөрөнгө оруулаад туршаад үз. Яг үүд эн чин эцэст нь өөрөөс чинь бодсон тэр боломжоос илүү том боломж байж магадгүй. Том зорилттой хүрээд би түрүү хэлсэн хөрөнгө оруулалтын банкнд ажиллаж байхад амбицтай юм болохоор ингээд ажиллаад за ямар ч гэсэн ингээд альбом тушаад дэвшин гэсэн бас зориг тавьсан байна. Тэгээд дэвшин ингээд эргэн тойрон харж байхад дандаа надаас дээгүүр ажиллаж байгаа захирлууд нь дандаа мастерийн дипломтай. За ямар ч гэсэн би өөрийнхөө босс болон бусад хамт ажилладаг хүмүүсээсээ зөвлөгөө аваад зөвлөгөө авах айгүй чухал шүү. Ялангуяа залуу хүмүүс. Яах вэ те? Би энд ингээд сайн ажиллаж байна. Миний ажлыг үнэлж байна. Гэхдээ би энэс илүү хиймээрээ гэхээр за чи ямар ч гэсэн мастерийн диплом авах хэрэгтэй байна. Тэгэл би судалсны үндсэн дээр ер нь мастер бол миний хувьд бол Гарвардын бизнес сургууль юм байна гэдгийг би ойлгосон. Тэгээд одоо тэр өндөр шалгууртай сургуульд би өргөдлөө өгөөд тэнцээд 4 сард надад яг би тэрийг айгүй сайн санаж 4 сард надад захиа яриад тэр сургуулаас баяр хүргэе та тэнцлээ. Тэгэл тэр үед чинь залуу хүний хувьд бол онгро зан гэдэг нь бол дүүрэн зүгээр би алчлаа л гэж хэлсэн. Гарвардд орсон. Жил болгон 9-10 мянган хүн өргөдлөө өгөө тэндээс зүгээр 700 хүнийг сонгодог. Тэр 700 дотор би орсон байна. Одоо яах юм бэ гэж өнгөрч ил. Гэтэл яг тэр 9 сард нь хичээлдээ ороод тэр танхимд ингээд суугаад хамт тэр оюутнууд оюутнуудыг ингээд сурж байгаа оюутнуудыг иргэд ингээд тойрч харахад бол үнэхээр өөрийнхөө хинч биш гэдэг ойлгосон. Тэр хүмүүсийн хийсэн юм. Бүтээсэн ажил ямар мундаг залуучууд байна гэдгийг хараа заац болоогүй байна гэж ойлгосон. За тэгээ тэнд байгаа тэр нөгөө багш профессоруд нь болохоор үнэхээр мундаг дэлхийн түвшнийх. Тэгээд энд бол би юу гэж хэлэх гэдэг нэ гэхээр юм болгон ч харьцангуй байдаг. Абсолют гэсэн ойлт байхгүй. Тэгээ энэ чи өөрөө мундаг гэж байж яг тухайн үед бодож олно. Гэхдээ хажуу чинь чамаас мундаг өн бол яалтчгүй байгаа. Чи өөрийнхөө их том амжилтанд хүрсэн гэж бодож байгаа цаан чи илүү том амжилт бол байгаа. Илүү том зорилго байгаа. Тэгээд мэдээж хэрэг энэ сургуулаа төгсөөд бас л ажил. Одоо карьер яах вэ? Тэгээд тэр үед намаа төгсөж байгаад нэг private equity hedge fund гэдэг салбар ингээд модон тренд болсон. Ярсаа тэнд л орохгүй гэдэг хүн биш. Гэсэн ойлголттой. Би ч гэсэн тэр давлгаанд нь үртэл бас нэг хоёр нэг нь Лондон, нэг нь Бостоны хөрөнгө оруулалтын сангаас ажлын санал авчаад тайвшраад байжсэн чи их сонирхолтой төлөвлөөгөө тийм үйл явдал болоод тэрний үгээр надтай хамт Галантын банкнд ажиллаж байсан залуу Бостонд ажиллаар ирээд надтай уулзсан юм. Тэгээ бид хоёр юм яриа сууж идэл манер тгсэн. Би Казкоммерс банк гэдэг юу Казахстаны хамгийн том банкны ерөнхий захирал болсон. Одоо би ингээд бага бүрдүүлж байна. Тэгээ чам шиг туршлагатай, чам шиг чиних шиг ийм боловсралтай залуу надад хэрэгтэй. Дээрэс нь хойлоо би мэнэ тань чи надад итгээд хүрээд ирэгээд. Тэгээ би хэсэг шокнд ороод та энэ ч яадаг юм бэ? Нэгдэлт ингээд гой тем юу Лондон юм уу Бостонд ажиллах санд авсан. Нөгөөдөлт одоо үл мэдэх Казахстан. Тэгээ яах уу гэд. Тэгтээ тэр үед нь бас 3 сар ингээд завсарлага аваа бодож байгаа. Яах уу гэд. Тэгээ эцсийн эцэст нь яг би ямар шийдвэр гаргасан байх вэ? Би Казахстан явна. Яг дээл энэ бол тийм төлөвлөсөн бүх юм нь одоо ингээд жин там болсон ажил биш. Энэ бол яг чи өөрөө ороод хийгээд бүтвэл бүтэн бүтгөөд бүтгөө маш том сорилт. Тэгээ яг тухайн үед бол би өөрийгөө энийгээр туршаад үзье гэд зориглоод яг тэр шийдвэр гаргаад хамт нэг багт очоод
үнэхээр тэр банкыг бид н хамгийн том нь болгоод маш том амжилт төрсөн. А дээрэс нь тэр банк бол мэдээж хэрэг яг одоо тэр бизнес циклээр ороод нэг үсэд нэг унаад тэр уналт нь бол миний хувьд хамгийн том бас туршдаг байсан. Одоо хийж байгаа ажилд бол агийн нөлөөлсөн тийм туршдаг байсан юм. Ингээд төсөлд нь би бол үндсэндээ нэг дөрвөн танд мессеж өгье гэж бодсон юм. Бусдыг битгий даг. Та хүн болгон өөр. Өөртөө тохирсон сонголтоо л хий. Аливаа юмыг тал талаас нь хар. Би түрүүн боломж, дад боломжийн талаар ярьсан. Боломж нь бүрдээгүй бол засралгаа аваад тэр боломжийгаа дахин эргэж чаар. Ямар ч хэлсэн засралгаа аваад төр азнаад нэг амьсгаа аваад юмаа ингээд сайн бодож тунгаагаад дараачийн шийдвэрээ хийхээс битгий. Энэ бол хамгийн зөв алхам шүү. За баярлалаа, та нарт амжилт хүсье.